хэдүүлээ. За өнөөдрийн сэдэв бол аж жаргалын боловсрол. Яагаад энэ хичээлийг аж жаргалын боловсрол гэж нэрлсэн бэ гэхээр энэ бол угаасаа гэр бүлийн харилцааны тухай. Тэгэхээр ер нь хүний амьдралын бүр одоо ингээд тэн хагасаас ч илүү ерөөсөө бараг 100% ч гэж хэлж болно. Ер нь хүн гэр бүлтэй өргөж хамааралтай байсан. Өсөхдөө ч ээж аавын оршихуйд өссөн тий. Тэгээ насанд хүрээд яах вэ? Эхнэр нөхөр буюу өөрийн гэр бүлийг бүтээсэн. Ингээд энэ хоёр хүүхэд байх цаг хугацаач гэр бүлтэй хамаатай байсан. Энэ хорвоогоос явах өдөр хүртлээч бид нар бас ямар нэгэн гэр бүлд хамаарсаар гал ингээд явна. Тэгэхээр хүний амьдрал эхлээсээ төгсгөл хүртэл гэр бүлтэй одоо гэр бүлийн харилцаатай хамааралтай. Тэгэхээр энэ сэдв бол үнэхээр чухалчилж авч үзэхгүй бол энэ сэдвт хөнгөн хандснаас болж хэдүүлээ зовх магадлал маш өндөр. Магадлал ч яав вэ? Зарим маань зовоол явж штэ. Зовж байгаа. За энэ зүйлээс болоод бас энэ зүйлийг тохиолдлоор ингээд сайхан гэр бүлийн өв соёл хүлээж авсан учраас зарим хүмүүс ийм ингээд зовхгүйгээр бас сайхан жаргалтай тэр төлөвшсөн ээж авийн оршихуйд ингээд сайхан жаргалтай амьдарч байгаа хүмүүс ч байгаа. Өөрөө энэ зүйлийг өөрийн одоо төсвөр төвчээр ухааныг зарж иж энэ зүйлийг энэ ажлыг олж авсан хүмүүс ч бас байгаа. Зарим нь энэ харилцааг үл ойлгосноос болж, эрсдлийг үл хүнэлснээс болж нэг нэгнийг ойлгоогоос болоод яг одоо зовлон дунд явж байгаа. Гэр бүлийн харилцаа хүнд болох үед та нар төсөөлж үзчихсэн мэт мөнгө хүртэл утгагүй болдгийг. Гэр бүлийн харилцаан дотор ингээд сэв үүсэх үед байна штэ. Хувцс, хонор, байр, машин бүх зүйл утгагүй болж байгаа штэ. Тэр итэл карьер хүртэл утгагүй санагдах байдаг штэ. Одоо бидний амжилт. Тэгэхээр ер нь ингээд явж хүмүүс заримдаа цайрдаг л да бүр ингээд юм гэр бүл мөлсөртэй ингээд энэ бол хамгийн амар хувилбар нь гэр бүлийнхээ асуудал дотор цайрна гэдэг маань асуудлыг ингээд эргээр шийдэж чадхаа болоод тэгээд одоо ерөнхийдөө цайрна гэсэн. Ингэх юм бол энэ гэр бүлийн харилцаанд цайрсан хүмүүс улс төрд орох юм бол жинхэнэ одоо асасинууд болж хувирч байгаа байхгүй. Алуурчд. Гэр бүлийн харилцаан дотор санхүү дээрээ цайрцсан хүмүүс одоо юу гэдгийг те тэр хамт олныг цөлмөхөөр л орж ийн. Яг тэгэхээр тэр хүний хувь хүнийх нь өөрийнх нь хил хязгаар тэр мэс чинийг барьж идэг тэр нандин харилцааны гэр бүл дотор үүждэг байхгүй. Энэ гэр бүлийн харилцааг шийдэж чадахгүй бол орж ирээд байгууллагыг бол өстой бодоо болгоно. Төр улсыг бол төв вэ. Өнөөдөр чинь жоохон ингээд өсөг мүсэг холбож байгаа. Толгой олохгүй. Тэгэхээр ийм байна найзуудаа. Тэгэхээр гэр бүл дотроо хүн төлөвшдөг. Энийг монголчууд бас ингэж илэрхийлсэн. Бие засад, гэрээ засдаг, тэгээ төрөө засдаг. За герман актим сурж байхад бол надад юу гэж заасан бэ гэхээр өөрийгөө удирдах, бусдаар удирдуулад тэгээд бусдыг удирдах сурах хэрэгтэй гэж заасан. Ер нь бусдаар удирдуулна гэдэг нэг үгээр хэлэх юм бол гэр бүлийн дотор өөрийн одоо тэр хүндлэлийг олж авах гэдэг бол маш том тэмцэл гэж байдаг л да. Тэгэхээр ер нь бол хүмүүс энэ гэр бүлийн дотор өөрийн нэр хүндийг олж авахыгаа ерөөсөө ойлгохгүй байна манайхаа. Гэр бүлийн дотор эн чинь тулаан гэдгийг ерөөсөө ойлгохгүй. Гэр бүлийн дотор эн чинь тэмцэл гэдгийг ойлгохгүй. Зөвхөн хайр дурлал гэдгээр л төсөөлөд байна гэр бүлийг. Эсвэл секс ялцаа. За энэ хэдэн үгнүүдийг би гаргачих. Тэгээд хэдүүлээ. Эффектийн дарааллууд нь жоохон өөр болчих. Гэр бүлийг зөвхөн хайр дурлалаар төсөөлдөг. Угаасаа энэ төсөөл нь анханасаа л жоохон сул явдаг. Ягаад тэгэхээр гэр бүл нь өөрөө ингээд одоо уламжлагдсан ирсэн гэр бүлийн одоо үн цэнтэй өв соёлыг өвлүүлж өгдөг ийм соёл нь манай тасарсан байсан. Жишээлбэл одоо аав хүн бол ийм байх ёстой гэдэг одоо хүүхдүүдэд заа сургадаг айлууд маш цөөхөн байна. Жишээл ээж бол ийм байх ёстой. Ийм байх ёстой гэдгийг хэдүүлээ алдаа дутагдaltaй төгс бус аав ээж нараас л ингээд жишээ авдаг. Эсвэл найз нөхдийн яриан дээрээс эсвэл ямар нэгэн нийтлэл дээрээс авдаг. Тэгээд энэ хангалтгүй байгаа. Энэ дотор яхаа сайн дурсамж зөндөл байдаг баг. Гэхдээ гэр бүлийн боловсролын хамгийн суур ойлголт бол хүүхэд байхаас үерхэж эхэлж байгаас ахуулаад ерөнхийдөө бол эхэлдэг. Хүмүүс үерхэж үзээгүйгээр үерхлийг ойлгоогүйсээ болоод гэр бүлийн харилцаанд сэв үүсэх бас юм тохиолдол. Би үргэж хэлдэг. Үерхэн гэдэг бол заавал байх ёстой нэг юм юу байгаа байхгүй. Эр эмийн хоёрын дунд заавал байх ёстой нэг процесс байгаа байхгүй. Үйл явц байгаа байхгүй. Үерхгүйгээр шууд танилцаад шууд суух юм бол юу болж байгаа гэхээр хурмаа хийснийхаа дараа үерхчин гэсэн үг байхгүй. Уул нь үерхлийн процесс чи яах ёстой гэхээр ингээд найзлаад нэг нэгнийгээ таньж мэдээд айгу хөөхөө ингээд хоёлоо гоё хөдөлцөөд яваад ээж аавтаа танилцаад нэг нэгэндээ туслаад нууц мууцаа яриад хамтдаа хоол идээд ерөнхийдөө ингээд гоё эрэгтэй эмэгтэй хоёр хүн ямар ч одоо гүнзгий харилцаагүйгээр зүгээр гоё найзлах процесс байдаг байхгүй.
Энэ найзалж байхдаа энэ хоёр хүн чинь суух хариуцлага байхгүй учраас гэрлэх шийдвэрээ ингээд те одоо гарахгүй байсан ч болдог. А гэтэл манад ямар дүр зураг хардаг түр үерхгүйгээр шууд тал хэднгууд очиод гэрлээч шууд гэрлждэг. Эсвэл шууд нэг гэрт яваад орчдөг. Энэ юу болж байгаа гэхээр суучаад үерхэж байгаа байхгүй. Тэгээ суугаад нэг 2-3 жил үерхсний дараа сонголтоо байдаг байхгүй. Зөв үнэтэйс өснө үү, буруу үнэтэйс өснө. Тэгээд ингээд юу болж байгаа гэхээр гэр бүл дахиад салах хэрэгтэй болж. Тэгэхээр үнэхээр заримдаа буруу сонголт байдаг үл байдаг байхгүй. Гэхдээ одоо би таныг юм. Одоо гэрэлчээд салын малыг гээд олон юм ярьж ирсэн болохгүй шин манайхан. Би бол танаас энэ тал дээр санал нийлдэг. Гэхдээ гэр бүл салах хідэн ноцтой юм одоо хүндэтгэх шалтгаанууд байдаг. Сэтгцийн эмгэгтэй. Энийг бол шууд хуулиар салгана. Олон жилийн ял авсан тохиолдол. Энэ бас хуулиар салгагдана. Хүчирхийлэх юм бол бас хуулиар салгагдана. Ойлгож байна уу? Бусдаараа ямар нэгэн асуудлыг шийдэх боломжтой байх үед би зөвхөн энэ хүний одоо үл ойлголцсноос болж эсвэл гомдсноос болж ийм харилцааны асуудлаас болж салах гэж байгаа бол бид энэ хэлээ. Уучлаарай. Энэ бол гэр бүлийн чинь харилцаан дотор бүр заавал ирдэг хариуцлага ба шалгуур гэдгийг та нар битгий мартай. Тийм учраас хэдүүлээ хэрвээ та нар афаа их тийм бол Амартүвшин болон түүний багийнхантай уулзж байгаа бол та тийм амархан салахгүй гэдгийг ч бас эртхэн мэдчих хэрэгтэй. Салах гэж байгаа хүмүүс салах факта хайгаад энийг үзэж байгаа бол үзэхгүй байсан дэр угаасаа салахгүй та хоёрыг. Тийм учраас тийм амархан бууж өгөх би таныг дэмжихгүй. Тийм учраас хэдүүлээ ерөнхийдөө бол жоохон тууштай юмараа бол бидэртэй хамт байгаарай. Окей. За, тийм учраас гэр бүлийг дутуу ойлгосноос болж, хайр дурлалаар зөвхөн төсөөснөөс болж гэр бүлийн харилцааны дотор үүсэж байгаа олон асуудлуудад хүмүүс зөв хариу үзүүлж чаддгүй. Энд нөлөөлдөг бас маш том одоо хүчин зүйл. За хэдүүлээ хайр дурлал дотор үерхлийг ярьчлаа. Үерхлийг битгий мартаарай. Үерхэл гэдэг бол гэрлэхээс өмнөх процесс. Энийг бол өөр хүүхдэд зааж өгөх ёстой. Энд ярьж явах ёстой. Үерхэл дотор секси харилцаа байж болохгүй. Үерхэл дотор хит дотны харилцаа байж болохгүй. Харин үерхэл гэдэг бол найзлах тухай. Үерхэл гэдэг бол эсрэг үүсний хоёр хүн хоорондоо найзлах тухай. Нэг нэгнийгээ таньж мэдэх, хамтдаа сайхан цаг өнгөрөөх, тоглох, найзлах, нэг нэгнийхээ асуудлыг шийдэхэд туслах, дэмжих ийм их гоё цагууд байх хэрэгтэй. Тийм учраас зарим хүмүүс ярьдаг. Сайн найзууд хоорондоо суудсан тэгээ аж аргалтай амьдарч байгаа түүхүүд байдаг. Хүүхэд байхаас найзалж байгаа. Эдгээр чи юу гэсэн үг вэ? Найзалж явах явцдаа нэг нэгнийгээ танаа мэдсэн учраас заримдаа сайн гэрлэлт болох магадлал өндөр байдаг. Тэгэхээр гэр бүлийн харилцааг буюу боловсролыг ерөнхийдөө монголчууд үнэхээр хайн авч үзэж байгааг би зүгээр өөрсдийнхээ амьдрал дээрээс гэрчлэнэ. Яг тэгвэл надад гэр бүлийн хичээл гэж юусэн цаагаагүй. Би зүгээр л гоё мэдрэмж төрөөл таадтан гут очоод суй гэсээр гол ихнэрээ аваас суудсан. Суусныхаа дараа үерхсэн. Үерхэл дуусны дараа хүнд байдалд орсон. Гэтэл аль хэдийн хүүхэдтэй гэр бүлтэй. Бас нэг тийм хандлага байна. Ийм юм хүнээр заалгах гэх. Тий. Хүнтэй үерхлээ хүнээр заалгах гэх. Тий. Энийг болохоор би ингээд бардамнал гэж л одоо бодож байна л та. Энэ бол бас нэг тийм өөртөө итгэлгүй байдал бас. Ер нь өөртөө итгэлгүй байдал чи ингэж бардам зангаар илэрхийлээд байдаг байхгүй. Хүн анхаад айгүй тийм сүртэй юм шиг хэрнээ яг үүндээ итгэлгүй байгаа байхгүй. Энэ хүнээс зөвлөгөө авч чадахгүй. Тэгээ би өчтөрөөс хойш ярьж байгаа нэг үг бол даруусал гэдэг нэг гоё үг нэрэл мөн байна. Асуудлыг шийдэхэд даруусах хэрэгтэй. Тэгж даруу болох үед хүнээс ингэ зөвлөгөө сонсдог тий. Бусад үед бол хүнээс чи надад заах уу? Би одоо үерхэж орд ирнийхээ асуудлыг одоо хүнээр заалах уу гэдэг ч юм уу тий. Би одоо ийм имийг хүнээр заалах уу? Гэхдээ яг үгүй амьтны шин чанараараа бол угаасаа тэр ир имийн асуудлыг чи хүн өөрөө хийждэг юм л да. Тэр нэг заалгаад байх юм байна. Харин яагаад болох вэ, болохгүй вэ гэдгийг бол хүн учраас энийг хязгаарлаж сурах хэрэгтэй. Энэ чинь л гэр бүлийн боловсролтой холбоотой болохоос биш. Тэ секс хийх хүн одоо юу гэдгийг үр төлөө одоо тэ болох гэдэг бол угаасаа энэ чинь амьтны ч хүртэл байдаг л одоо юу шүү дээ, ойлголт шүү дээ. Тэ тий, энийг бол хэдүүлээ нэг заалгах шаардлага. Би танд очиод за одоо тийм юм заахгүй шүү дээ. Харин нөгөө хүн учраас хэл хязгаар гэж байдаг те. Малаас ядар. Тийм учраас гэр бүлийн боловсролд нөгөө хэл хязгаарын тухай хэдүүл яригдана. За, хоёр дахь чухал сэдв хайр дурлал сэдв дараагийн чухал сэдв агуулгаар шилж. Энэ бол гэр бүлээс уламжлагдсан ирсэн соёл. Нэг үгээр хэлэх юм бол бүл болгон өөр өөрийн гэсэн гэр бүлийн соёлтой. За жишээлбэл одоо монголчууд дээр үед бол ингээд нэг ийм жижигхэн газар нутагт амьдарч байгаа хүмүүс бол мэддэг байсан. За эднийхэн бол бүтэхгүй. За эднийхэн бол тийм. За эднийхэн бол ийм гэд бүр ингээд үе удмаар нь ингээд мэддэг. Хошуугаараа ингээд мэддэг. Ийм хүмүүс бол энэ дотор нэг давуу тал байсан. Эднийх гэр бүл нь ямар соёлтой вэ? Эхнэр нь ажилтай юу, ажилгүй юу? Энэ нь архичин нөхөр бүтэхгүй, аав нь ийм байсан гэдэг тийм. Энийг бол яг би хитрхийн нэг талаас нь ярмааргүй байна л да. Архичин хүний хүүхд архичин болох ёстой гэсэн юм байхгүй.
ажилгүй ээжийн охин ажилгүй болох хэрэгтэй гэсэн байхгүй. Гэхдээ нэг юм байгаа. Нөлөөлөл байдгийг. Тэгэхээр би залуу одоо дурлалдаа шатаж явж байгаа хосуудын урмыг хугалмааргүй байна л да. Та нар бол ингээд ер нь сайжруулсан ээжд нь л дурлцсан гэдэг бол ойлгох хэрэгтэй. Тэр эмэгтэй ээжийнх нь сайжруулсан хөлбөр буюу iPhone X11 нь ээж нь 3 л гэж ойлгочихгүй. Тэгэхээр ер нь бол ийм одоо юу гэдгийг царай зүс арьсныгоо сайхан юу гэдгийг иймэрхүү юмроо сайжирсан. Тэгээ сонсдог хөгжмөн хүртэл орчин үеийн болцсон учраас яаж ээжтэйгээ адилхан харагдах вэ? Гэхдээ нэг юм байгаа нөгөө асуудалд хандах хандлага нь ээжийнх нь аавынх нь хандлага байж байгаа байхгүй. Энийг хэлээд байгаа. Тийм учраас ерөнхийдөө бол гэр бүл болно гэдэг бол ингээд хоёр төрлийн гэр бүл байж болно. Хэдүүлээ ингэж бодож үзэх хэрэгтэй. Нэгдүгээрт хэдүүлээ өөрснөө нэрээ бодож үзье. Миний гэр бүл нөлөөлсөн миний өнгөрсөн үеэс ирсэн манай гэр бүлийн соёл, манай гэр бүлийнхний дотор байдаг гэр бүлийн үндэс нь юу ямар хууган байсан бэ? Ээжийн эрхт ёстой хамгаалсан соёлтой гэр бүл байсан уу? Эсвэл аавын эрхт ёстой хамгаалсан байсан уу? Эсвэл угаасаа ээж аав дээрээ өсөөгүй байсан уу? Эмээ дээрээ өссөн үү? Аав дээрээ өссөн үү? Эсвэл аав нь өөд болсон байсан уу? Ээж аав хоёрын салсан байсан уу гэдгээс болоод та бүхэн өнгөрсөн үеийн энэ бол та бүхний асуудал биш шүү. Энэ дээр битээ имзэглээрээ те. За одоо яана манай ээж аваар бас жоохон юм байсан. Битээ энэ бол битээрийн асуудал биш. Энэ бол тэдгээр хүмүүсийн өөрсдийнх нь сонголтын асуудал. Гэхдээ тэдгээр хүмүүсийн хангалтгүй сонголт нь өөрсдөө бидний амьдралд яаж зайцсан байдаг вөхөр хүссэн үсэг нөлөөлсөн байдгийг л бид нар ойлгох хэрэгтэй. Тийм учраас энд салалттай гэр бүл байсан байж болно. Харин энд бас төгс биш хөлбөр байсан байж болно. Гэвч дараа үеийнх нь тийм байхгүй тул суур тэр мэдлэгийн тэр суур соёлыг хэдүүлээ засаж өгөх үүрэгтэй. Тийм учраас заавал хэдүүлээ өөрийнхөө амьдралыг өнгөрсөн лөө нэг өнгөх ёстой. Миний ээж аавын амьдралд бол бас алдаа байсан. Тийм салж нийсэн асуудал байсан. Энэ бол хүүхдүүдийнх нь буруу биш. Энэ бол тэр хүний өөрийнх нь одоо шийдвэр байсан. За энэ тэр гэр бүлд гарсан тэр алдаа дутагдaltaй байдал бас нөлөөлнө энэ гэр бүлийн соёл. Хоёрдугаарт ямар үндэстэн ястан бэ гэдээс бас нөлөөлнө. Баруун аймгийнх уу, зүүн аймгийнх уу, Баян онгорынх уу, Улсынх уу, Ховдынх уу, эсвэл Хинтигийнх уу, Сүхбаатарынх уу гэдгээсээ болоод тухайн үндэстэн ясны бас нэг онцлог тэр гэр бүлийн соёл нөлөөлнө. Жишээлбэл казак уу тэргээл. За би одоо үндэстэн ясны дотоод итгэл үнэмшлүүрээ халдмааргүй байна. Гэвч энэ дотор өнөөдрийн би та нартай хүндгэж байгаа нэг зүйл бол энэ соёл уламжил гэдэг дотор би та нартай нэг аимшигтай чухал зүйлийг хүндмээр байна. Энэ юу вэ гэвэл ямар ч соёл, ямар ч үндэстэн ясны соёл, итгэл үнэмшил нь би танад хэлье. Нөгөө хүнийхээ үн цэнийг үнгүүдүүлж их юм бол энэ дотор асуудал байна гэсэн. Би одоо казак байна уу, ховд байна уу, бурайд байна хамаагүй бүгдэнд нь би танад хэлж чадна. Та нарын үн цэн, та нарын тэр үндэстэн ясны онцлог, таны тэр нутаг усны онцлогч нь тэр эрэгтэй хүний, тэр эмэгтэй хүний үн цэнийг үнгүүдүүлж ивэл энэ дотор тэр ёс соёл, тэр ёс уламжлал дотор ч нэг асуудал байна найзуудаа. Жишээ нь яагаад нэг нөхрийн эхнэр байхаар өөрийгөө үнэлцгийг нэгдсэн байгаа энэ эмэгтэйг хоёр дахь эхнэрээ болох гэдэг. Яагаад хоёр хүнтэй зэрэг амьдрах гэдэг. Юу яриад байгаа. За яг хөө энийг надаас миний ярьж байгаа энэ сэдвээс өөрийгөө өмгөөлөх ёстой нэг өмгөөлөх хэдэн сэжмүүд гарч ийн би мэдчихээн. Манай соёл, манай уламжлал дотор гэж ярьж болно. Би бас танарт хэлмээр байна. Би тийм олон ихнэртэй ад жаргалтай хааны түүх нэг сонсож байгаа юм. Тийм түүхүүд бол байдгийн. Тухайн үеийн соёл ёс аншилтай. Гэхдээ үргэлж асуудлууд авчиж ирсэн. Олон ихнэрээсээ болж үргэлж асуудал орж ирсэн. Нэрээ шүү. Үнэхээр хэлээ. Нэрээ шүү. Агуу өдөрдөгч байсан. Гэхдээ ихнэрээсээ бол дандаа асуудалтай байсан. Яа тэгэхээр нэг ба түүнээс дээш ихнэртэй байсан. Ойлгож байна. Би тэгтээ хэлье. Тооныхын тухай ярих гаагүй. Тэр эмэгтэй хүний үн цэнийг яагаад үнгүүдүүлж байгаа гэдгээс л бүх зүйл эхэлнэ. Ямар ч соёл байж болно. Ямар ч уламжлал байж болно. Энэ нь тэр эмэгтэй яагаад нэг эр хүнээр хайрлаж болохгүй. Таны эхнэр чинь хоёр нөхөртэй байл яах вэ? Дээрээ. Танаас гадна гурван нөхөртэй байл тань. Танд ямар мэдрэмж төрөх вэ? Яг би эмэгтэй хүн биш учраас би эмэгтэйчүүд рүү хандаж ярмааргүй л да. Эмэгтэйчүүд бас. Уу яг жоохон ярьчих. Танд ч гэсэн айтайхан байгаарай. Битгий хүн инээлгээд байл та. Би айгу чухал юм ярьж байгаа чи. Тэг яг амьдрал дээр энэ бол инээдэн биш, шанаадэн тий. Өнөөгийн соёл дотор энийг хэдүүлээ айгу ингээд зөөлөн энгийн зүйл болох гээд хичээгээд байна. Энэ нийгмийн нийтлэг
сэтгэл үнэмшил нь ийм үн цэнийг айгүй энгийн юм шиг эвдэх гэдэг. Би өнөөдөр яг нэг үгэлгээ. Би бол манайхан юм жоохон ганцаарддаг юм. Би бас өчтөр жоохон ярьсан. Яагаад ганцаарддаг би мэдсэн. Яагаад гэвэл бид нар үн цэнийг хадгалах гэж оролцсноороо үн цэнийг үнэлэхгүй байгаа хүмүүсээс тусгаарлагдаад байгаа ойлгосон. Эхлээд би найзууд цөөхөн байгаа юм шиг надад мэдрэмж төрдөг байсан. Тэгээ би тэр үед би их тийм зөрүүдгүй юм болов уу? Эсвэл би тийм мэдрэмжгүй юм болов уу? Би тийм зожиг юм болов уу гэж бодоодсэн чинь найзууд маань үн цэнийг хамгаалахгүй байгаа учраас тууштай байх гэж хичээж байгаа хүмүүсээс тэд цугтдаг юм. Найз биш хэрнээ миний бичлэгийг үздэг юм. Ойлгож байгаа сте. Хариуцлагагүйгээр намайг холоос танддаг. Хэрвээ найз болчоод натаа санал нэг биш байх юм бол энэ ч асуудал болно шүү дээ. Тэгээ би мэдсэн. Найзууд маань үн цэнийг үнгүүдүүлчихэд тэрийгээ ингээд бусдаар хүлээмжшүүлэхийн тулд ардчилсан нийгмийн соёл хүний эрх хэрэгжүүлээ гэж яриад энэ дотор ингээд толих гээд байна. Хэдүүлээ улс төр яриха болъё. Нэг эрэгтэй үн цэн, нэг эмэгтэй үн цэний тухай яриа өнөөдөр бүгдээрээ. Ямар ч соёл, ямар ч зан үйл миний эхнэрийн үн цэнийг үнгүүдүүлэхийг би зөвшөөрөхгүй. Бас тэр эмэгтэй соёл өмшил эр нөхрийн хайрлагтахаар бүтээгдсэн нэг эхнэрийн нөхөр байхаар нэг нөхрийн эхнэр байхаар бүтээгдсэн энэ хувь хүний үн цэнээр халдчихвэл энд асуудал байна. Тийм учраас би маш олон онцгой төвүүдийг сонсч байсан. Эмэгтэй хүмүүс нөхөртөө ингээд 3 нөхөр тулах гээд байгаа түүх би эсвэл сонсч үзээгүй. Дандаа ирчүүдээс гарах юм. Ядаргаатай юм. Тэр одоо эр хүн учраас надаас өөр хин хэлэх. Эмэгтэйчүүд хэлэх юм бол айгүй л алуулж зодуулж шүү дээ. Айгүй л шичлүүлнэ шүү дээ. Тийм ч би л одоо ингээд ад болчих. Хэлчих. Юу яриад байгаа юм бэ? Энэ онцгой харилцаага одоо болооч юм. Ойлгож байна уу? Тэр эмэгтэй, ер нь эмэгтэй хүмүүс эр хүнээс нэг олон юм хүсдэг юм байна. Нэг их сая төгрөг хүсдэг юм байна ер нь. Үнэн ч байгаасаа, намайг ойлгоосаа, өр хүүхдтэй ингээд нэг нөмөр нөөлөгтэй сайн эр хүн байгаасаа л гэж хүсдэг юм байна. Тэнгүүт ирчүүд бид нар болохоор ингээд нэг тийм амар том улс төрч тэр бомтон нэг ийм л юм бодоол тэгэл тэрнийхээ оноос завгүй зүтгэж байгаа тэндээ бүдрээ сүулдээ бүр утгалтаад би та нарын төлөө л энийг хийсэн гэдэг ийм яриа. Тэгснээ сүулдээ явж ирсэн нэг эмэгтэй өнө харилцаа гарч ирсэн. Чи одоо хөлийн шүрч гэдэг гэл. Би ийм сонин юм бол зөндөө сонсч байна. Яг өнөөдөр мэдэхгүй одоо тэгээд технологийн хөгжил чинь ингээд нууцлаасаа шалтгаалаад ямар цар өнцгдэх юм. Ямар нэгэн тохиолдолд энийг та сонсож байгаа бол би танд хэлээ. Та нар тэр урлагийн од нь байна уу, улс төрчин байна уу, ерөөсөө хамаахгүй. Тэр эмэгтэй үнцнийг эвдэх эрх танд байхгүй. Таны эрх чөлөө бусдын эрх чөлөөгөөр хязгаарлагддаг гэдгийг та ерөөсөө мартаж болохгүй. Энэ ганцхан арчлын тухай ш. Би хүний үнцний тухай ярьж байна. Окей. Тийм учраас би энэ хэсгээр жоохон гүнзгий танартай ярмаар байсан юм. Би бурят, би казак, би тэр баруун аймгийнх, би өмнө говийнх тэргээд битгий ийм сони юмар хүний үнцний лөө ингэж халдаараа. Харин соёл уламжлал хайрлаараа хамгаалаараа хүний үнцний үргэлж хоёрт явах ёстой зүйлүүдийг хизээж битгий мартаарай. Цааш явъя. Дараагийн зүйл нь ийм соёлын ялгааг үл ойлгосон хүмүүсийн хүлээлт зөрчилдснөөс болоод хүлээлт өөр төвшөнд ирснээс болоод гэр бүл ер нь асуудал байна. Уул нь бол энийг үерхэж явахдаа олж мэдэх хэрэгтэй байсан. Даанч үерхээгүй суудсан та. Шууд бэлгийн харилцаанд ордог. Шууд дотны харилцаанд ордог. Эн чинь гэрлээгүй байсан ч дотны харилцаанд орвол гэрэлсэн гэсэн үг. Эн чинь зөвхөн гэрэлсэн хүмүүст л өгөгддөг зөвшөөрөл байхгүй да. Одоо ингэж нэг нэгэндээ хүрх эрхийг өгдөг. Гэтэл өнөөдөр бүгдээрээ гэрлээгүй байж тэр үеийг бүр хүний хүртэл гэрэлсэн гэр бүлийн хүнтэй хүртэл харилцаанд орохоос айдаггүй. Эн чинь бол энэ гэр бүлийн соёл дотор байгаа тахал мэт тархаж байгаа аимшигтай одоо буруу зүйл. Яг л алдаа хийсэн явж байгаа үед буруугаа ингээд зүтгэх гээд яваад байх үе байдаг юм. Би тэрийг бас мэднэ. Тийм үстэй тэгдэв үстэй тэ үгүй. Тэгвэл би үгүйгээ хэлчихье. Тий, адилхан асуудалтай зовлонтой хүмүүсээ бүр групп нээсэн. Чөлөөт гэр бүлийн харилцааны групп байдаг гэж бүр юу яриад байгаа юм бэ та нар? Та нар ч яг өнөختүүдийг ярьж шуучлаарай. Би чамаа сагнаагүй шүү. Тэр асуудалтай хүмүүстэй ярьж байгаа. Бүр чөлөөт энэ дотны харилцаанд зөвшөөрдөг группч гэх шиг. Одоо ийм юм чи яагаад үүсчээ би танад хэлье. Одоо цайрц хүмүүс байхгүй. Одоо энийг ингээд зөвтгөхийн тулд энийг ингээд за магадгүй ингэж ярьснараа би зарим хүний итгэл юмш руу халтж байгаа. Тэг намайг уушлаарай. 10 ийм ярьдаг хүн байвал ядаж 1-2 ийм ярьдаг хүн байх хэрэгтэй.
Тэгээ тэрэн дээр нь би байж байгаа. Тэгэхээр та хэд битгий имзэглээрээ. Юу нь би танад хэлье. Тэгээ чөлөөт харилцаатай байгаад аж аргалтай төгссөн тийм түүхнийг байвал надад аваад ирээрэй. Би унших юмсан тэр чинь. Тэ бурхан гэж байдаг болов мэдэхгүй. Хүний мэс чанар юугаар хэмжигддэг юм. Би л их нэртэй амлсан амлалтандаа өрхийн тулд явж байхдаа хамгийн гоё мэдрэмжийг мэдэрдэг. Бас алдахтаа хамгийн аимшигтай мэдрэмжийг мэдэрдэг. Харин алдсан үедээ бас цайрах боломжтой мэлийг бас би мэдсэн. Цайрж исэн ч хүн би өөрөө яад юм шиг өөрчлөө. Алдчихсан хүн би. Гэхдээ би нэг зүйлийг харин мэдсэн. Сайн түүх хизээч муу байгаагүй. Зөв зүйл хизээч буруу байгаагүй. Ойлгож байна. Тийм учраас бүх цаг үед хүн ер нь анх бүтээгдтэл сайн зүйлсийн төлөө бүтээгдсэн гэж мэддэг. Тэр үн цэнтэй зүйл байх. Тийм учраас хүлээлтийн зөрөө хаанаас бий болдог гэхээр тэр гэр бүлийн соёл уламжлалын зөрөө, итгэл үнэмшлийн зөрөөс болоод нөгөө үерхэг учраас гэрэлсний дараа хүлээлтийн зөрүүнүүд гарснаас болоод асуудал гарч ирдэг. За одоо асуудал гарч ирэх үед дөрөвдүгээр хэсэг юу вэ гэхээр асуудлыг шийдэх тэр хэлбэр нь аимшигтайгаар одоо илэрхийлэгддэг. Энийг би гэр бүлийн EQ гэж нэрлэж байна. Нэг өөрөлдөх юм бол хүн гомдож болно, хууртаж болно. Ойлгож байна үстэй. Хууртаж болно, хуурсан байж болно. Эсвэл гаднаас ямар нэгэн цохилт ирсэн байж болно, өвдсөн байж болно, хин нэг нь алдсан байж болно. Асуудал ирэх үед асуудлыг шийдэх чадварыг англиар AQ гэж нэрлсэн мэлээ. AQ, EQ бас AQ. Нэг өөрөлдөх юм бол бэлтгэгдээгүй хүн. Нэг өөрөлдөх юм бол огт бэлтгэл хийгээгүй хүнийг онцгой байдлын албаны аврагчаар авахгүй шүү дээ манайхаа. Та нэг үж өгч. Огт зэвсэг барьж хүний үзег үнийг дайнд одоо оруулахгүй шүү дээ. Тусгай албанд авахгүй шүү дээ. Яг үүнтэй адилхан гэр бүлийн боловсрол гэдэг бол гэр бүл болсны дараа гарч ирэх хөндөгдөх асуудлуудад зөв хариу үйлдэл үзүүлэх чадвартай хувь хүмүүсийг бэлдэх тухай ярьж байгаа. Гэхдээ ямар сургууль байгуулаараа гэж би яриаггүй л дээ. Боломжтой бол байгуулчих юмсан. Би гэхдээ хувь хүмүүст хандаж ярьж байгаа. Та өөрийн хүүхдүүдэд гэр бүлийн дотор үлгэр жишээч ээжийн аавын байр суурьнд зогсох ёстой. Гэхдээ нөхөр чинь таныг орхио явцсан байвал өөрийгөө бас битгий голоорой. Яагаад гэвэл тэр хүн орхио явцсан. Гэхдээ та зөв байр суурин дээр хэврээ зогсож байгаа юм бол хэврээ та заах эрх мэдлээ алдахгүй байж болно. Эсвэл эхнэр чи орхио явцсан байж болно. Гэлээгээд хүүхдүүдэд би заах эрхгүй гэж бодож байгаа бол та буруу бодож байна. Би таныг юм хэлье. Ямар асуудал ирэхийг бид мэдэхгүй. Гэхдээ асуудалд яаж хандсанараа хэдүүлээ хэлэх заах эрх мэдлээ авч үлддэг. Ойлгож байна? Дахиад хэлье. Ямар зовлон бэрхшээл бид бас танд ирснийг би хэлж мэдэхгүй. Эрхийгч би тааж чадахгүй. Гэвч энэ зүйлд ямар хариу үйлдэл үзүүлснээсээ болоод өнөөдөр хэдүүлээ хүүхдүүдэд цаашдаа зааж сургах эрх мэдлээ авч үлдэнэ. Зааж сургах. Тэ миний амьдрал төгс биш ийм түүхүүд байж болно. Угаасаа төгс тийм түүх байхгүй. Гэхдээ төгс биш байлаа биш гэд өөрийгөө нөгөө ийм дундын бүсэд оруулж хаяж болохгүй. Сайн ч биш, муу ч биш, нэг тийм өөхч биш, булчирхаач биш гэдэг шиг ийм байж болохгүй. Ер нь сайн дамгаалах хэрэгтэй. Ер нь сайн руугаа тэмүүлж явах хэрэгтэй. Зөв руугаа ингэж тэмүүлж явж явах хэрэгтэй. Хүн санаатай болон сонсгүй байдлаар алдах хэдий ч хэдүүлээ зөв руугаа тэмүүлж явж явах хэрэгтэй. Ингэж хэдүүлээ гэр бүлийнхээ заах эрх мэдлээ авч үлдэнэ. Ингэж зааж зөвлснөөрөө хэдүүлээ дараа нь тэр хүүхдүүдийн амьдрал, тэр хүүхдүүдийн гэр бүлд ирэх асуудал гарах үед тэр асуудалд нь зөв хариу үйлдэл үзүүлэх чадвартай хүмүүсийг хэдүүлээ өндөр бэлтгэх гээд байгаа. Энэ нь AQ, EQ буюу сэтгэл хөдлөл. Нэг өөрөлдөх юм бол гэр бүлийн асуудалд хандах хандлагын урьдчилан бэлдэж өгөхгүй бол юу болдгоо гэвэл гэр бүлд асуудал гарах үед маш аимшигтай реакцуудыг бид нэг нэгэндээ үзүүлдэг. Бас өөртөө үзүүлдэг. Баярлалаа. Яг ус хэрэгтэй. Асуудлыг шийдэх хариу бол зовлон бэрхшээлд үзүүлэх реакц. За одоо залуу гэр бүлүүд ч вэ, дунд насны ч вэ ялгаагүй бүгд шууд гараад арх бод. Ерөөсөө нийтлэг жишээ. Шууд гараад одоо нэг их нэртэй ч юм уу нөхөртэй гомдсон иймэрхүү байдаг те. Өө тэр намайг ойлгохгүй. Чи намайг ойлгохгүй бол одоо би яасан чи яадیں۔ Одоо нөгөө хэдэн жил сойсон нөгөө твцсэн нөгөө цангаагаа одоо тайлхны сайхан шалтгаан болж. Оо чи ингэж гин үү те? За одоо нөгөө нуус төлөв хэрэгжүүлэх гоё бо. Чи ингэж гин нөөтг нь аль хэдийн яана уушлаараа гэж чи уучлахгүй за. Уул нь бол уучлах үзсэн шүү дээ сая те. Гэтэл бүр уучлал хам гол нь нөгөө намайг гарахад бүр ингэж сэжин болж гисэн. За өнгөрсөн одоо чи намайг барьж чад. Би одоо гарлаа за. За ингэж гарахтаа нөгөө бүх ёрын муу бүх хүслээ одоо гүйцэтгүүлэх гоё боломж. Сүүлд энийг бол анхандаа бол хүн ингэж нөгөө санаатаа бусаар үлдчих эхэлдэг. Гомдсон хүн чинь ингэж гараад эмор 50 минут өгтмөөс санагдал.
Тамхи татдгүй мөртөл тамхи татмаар санагдал. Арх өмөр санагдал. Тасарч унмаар санагдал. Годомж модомжоор ингээд хувцсгүй алхаал. Яг кино шиг юм болж байгаа байхгүй. Заримдаа ингэж эм орж явах романтик те. Хөгжим сонсоод өөлч мүлээл те. Одоо годоо айгуу гой том шигтэй цас орж би гадаа гараал. Тий би үхээд үгүй. Янз янзын байдлаар иймэрхүү те юм чи бас заримдаа нэг тийм тухайн үед айгуу тийч гоё ихгүй ингээ. Тэгэл те. Гэхдээ аюултай найз одоо. Яг ингэж эхлээд ингээд айгуу гинэн байдаг. Ийм гоё хөөрхөн байдаг ингээд өстой би яваад тэргээл тэгсэн нэ те эргэл хүрээд ирдэг те. Одоо хамгийн амар нь юу байгаа вэ гэхээр ийм одоо асуудал үзүүлж байгаа хариу уруул нь өөрөө ийм гинэн хонгор байвал асуудалд хариу үзүүлж байгаа реакц нь яг ийм хүүхд шиг байвал энэ хүмүүсийг би хэлж байгаа. Энэ бол зүгээр мэдрэмжийн хохирогч нар байхгүй да. Тэр гонцсон сэтгэлээсээ болоод буцаагаад бүх юмаа боснуулдаг нь хүүхдийн зам байхгүй да. Энэ бол насанд хүрсэн хүний зам чанар биш байхгүй. Тэгэхээр хүн ийм боломжтой юм. Хүн ганцхан нас ахих тусам төлөвшнө гэдэг бол одоо хангалтгүй ойлголт байна. Харин хүн өөрөө төлөвшлийг бий болоод энэ наснаас яг үл шалтгаална гэхээр бас болохгүй маа. Ганцхан одоо нас ахих тусам төлөвшнө гэсэн үг биш. 25 тангууд хүртэл төлөвшөх боломжтой. Ойлгож байгаа үстэй. Тийм учраас энэ дотор одоо энэ асуудлыг шийдэх чадварыг л бид нар одоо зааж өгсөн байвал болно сайн. Одоо бүгдээр харъя. Гэр бүлийг устгаж байгаа хамгийн амар зүйл нь юу вэ? Дурлал байна уу? Байна. За энийг ойлгосон. Хөлөөтийн зөрүү байсан уу? Байсан. Тийм учраас асуудал гарсан уу? Гарсан. Одоо асуудал яаж хандж байгаа вэ? Арх хууж байгаа. Амар одоо экстрим жишээнүүд нь шууд нэг гар хурж байгаа. За гомдохоор яад вэхээр гомдсон хүмүүс шууд гараад өөр хүнтэй харилцаанд орох шууд бэлэн байдаг. Энэ хамгийн амар. Ер нь маш олон юм кейсүүд юм мэднэ. Ер нь нийтлэг. Магадгүй нэгэнд нь сэтэ хаяад нэг иймэрхүү харилцаатай байсан ирчүүд эмэгтэйчүүд сэтгэлээ бариа явж ирсэн чинь нэг өдөр эхнэр нь майч, нөхөр нь майч гэж гомдоход шууд нөгөө өлөө уцтал гараад ир гэж хэлэхэд бэлэн байдаг гэсэн. Нэг үгээр хэлэх юм бол төлөвшөөгүй хувь хүн асуудал ирэх үед өмнө байсан харилцаа бүгдийг ингээл нураадаг. За ингээд нураасан бол одоо юу болдог гэхээр одоо гэрчийг устгах төлөвлөгөө эхэлнэ. За одоо жинхэнэ одоо хор найруулагч болж байна. Тэгэхээр ер нь гэр бүлд асуудал гарах үед 3-4 төвчний шийдэл байгаа. Хор найруулагч нар болж болно хэдүүлээ. Хор найруулна гэдэг чинь одоо бидний амьдралд гарсан асуудлыг хэдүүлээ эндийн асуудал гарах үед хорчин болоё гэж бодож байгаа бол салахгүй асуудлыг шийдэхгүй эндээ амьдрна гэсэн үг байхгүй. Энд оршин тогтохын тулд яах ёстой? Гэрчийг устгах ёстой. За ингээд гэрчийг устгаснаар нэг гэрчийг устгаснаар дахин нэгэн гэрч гарч ирнэ. Дахин гэрчийг устгаснаар дахин дараагийн нэг гэрч гарч ирнэ. Дараагийн гэрчийг устгаснаар дараагийн гэрч гарч ирнэ. Дараагийн гэрчийг устгаснаар дараагийн гэрч гарч ирнэ. Ингээд энэ бол хэзээ ч дуусахгүй ийм адал явдалтай ирнэ аимшигын бүр муухад өг. Ингээд бичиж байгаа. Хүн ингэж бичиж хэлж байгаа. За ингээд энэ дотроо ингээд бүр ингээд энийг бол би хорчид гэж хэлдэг. Амар нь иймэрхүү хүмүүс нэрээ их байх шиг байна нийгэмд. Хүн харахаар гоё гэр бүл яваад байдаг тий. Салаагүй. Тэгээ ингээ харахаар айгүй гоё хувцас өмсөөл ингээл хүүхд шүүхтаа суулгаад гоё машиндаа суугаад гоё хувцас өмсөөл гоё газар хоолнд ороод ингээл яваад гэж байна. Яг аж аргалтай нэг үлд юм биш. Тий ийм зөндөө. Гэхдээ энд нөлөөсөн гол хүчин зүйл өнгөрсөн 7 хоногийн хичээлтэй айгүй их холбоотой. Төлөвшөөгүй байгаа хүн мөнгөтэй болохоор мэдрэмжүүдийнхаа хохирогч болдог бас. Мэдрэмжийн хохирогч гэж юу гэсэн үг вэ? Мөнгө атгах үед ирж байгаа тэр мэдрэмж, тэр хүч, тэр эрх мэдэл, тэр боломж. Энийг захирдаг зүйл нь л хувь хүний тэр итгэл үнэмшил үнцийн тухай ойлголт байхгүй да. Тийм учраас хүн мөнгөгүй байхдаа муу өслүүдээ гүйцэтгэж чаддгүй юм байна зарим. Харин мөнгөтэй болоод ирэхээр төлөвшөөгүй хүмүүс нь гэр бүлийнхаа эсрэг одоо тийм зүйлүүдийг хийж чадах боломж нь мөнгө өөрөө олгочдөг. Ингээд төлөвшөөгүй хувь мөнгөтэй болохоор төлөвшөөгүй жижиг улс үндэстэн мөнгөтэй болохоор нөгөө баялагын хараалгын чимээ чинь тусаад буцаад өөрсдийнхөө энийг устгаад эхэлдэг. Тэгэхээр хэдүүлээ энд байж болохгүй. Би хэлье. Энд байх чи угаасаа нэг тийм хэцүү биш. Үгүй айгүй амархан.
Зүгээр л хүссэн юмаа хийгээл тэрийг нуунд алдлаа л. Тэгэл байнгын хардталтай, байнгын хэрүүлтэй. Тэгээ салчи ихээр доош орчих гол болдгоо. Тэгэл ингээл салахгүй тул нэг худлаа харгалаад хуураад тэгэл амьдрал гэсэн. Энд чи. Нэг хувилбар нь шууд зүхтах. Зүхтагаад салаад. Нэг юу нь бол дээшээ тэмцэх хэрэгтэй. Тийм учраас одоо асуудалд хандлагыг энийг бүхлээр энийг одоо миний асуудал шийдэх чадвар гэж үзэх юм бол энийг яаж сурснаасаа болоод эсвэл ямар гэр бүл төснөөсөө болоод энэ чадвар сайн гэж үнэлэгдэж болно. EQ хослуулвал. Дарамт гарах үед дарамтыг дарамтанд хандах хариур бол. Эсвэл зовлон бэрхшээл тулах үед, гомдох үед, гэмтэх үед, өвдөх үед түүнд хандж байгаа хандлага нь бас одоо чадвар гэж үнэлэгдэж бас болдог байна. Энийг дээшлэх. За өнөөдөр онцгой байдлын албач юм эсвэл одоо юу гэдгийг өндөр одоо төвшний бэлтгэгдсэн цэргүүдийг одоо бэлтгэхийн тулд заавал бэлддэг байхгүй та одоо энэ чадрыг бас бэлддэг. Одоо өчтөр бас нэг кино үзчихсэн дээ шүүтергийн кинон дээр. Засгийн газар бол намайг яаж өхгүй байх талаар бол зааж гисэн. Бас яаж хүн алахыг зааж гисэн гэд нэг мэрэгэн бууцаалаа ярьж. Тэр шиг одоо ингээд яаж гэдгийг зааж өгдөг. Бэрхшээл тулгуурвал гал гарвал яах вэ? Чи шархтуул яах вэ? Яаж чи глюкозоо нөхөх вэ гэдэг юм. Энийг бол ерөөсөө бүр ингээд өхгүй байх талаас нь тэр зэргийг бүгдийг зааж өгдөг. Тэгжижил тэр кинонд ингээд панаалтаа нэг хүн ингээд өхгүй ингээд яваад байдаг чинь бас үнний талтай. Яг тэгэхээр тэр хүнийг бүр үнэхээр бэлддэг байхгүй юу? Бүр сум ирэхэд нэгэнд буудуулах гарцаагүй буудуулах нөхцөл байдал буудуулахдаа шийдвэр гаргаж чаддаг. Ингэж буудуулах уу гэдгийг шийдэж чаддаг. Нэгсэндээ зүрхэн тус газраа буудуулах уу, амин бус газраа буудуулах уу гэдгээ секундын дотор 2-3 секундын дотор шийдвэр гаргаж чаддаг. Ийм хүмүүсийг бэлдэж тэр хүмүүс тэр эсвэрсэн олон сум дотроос буудуулсан ч гэсэн амж үлдэж чаддаг. Яаж цус алдсан гэсэн ямар ч шингэнийг ашиглаад цусаа нөхөх ийм ойлголттой, эрүүл мэнд ангахын ойлголттой бүх юмыг ойлгодог. Тархины үе тэгж бэлдэж тэр өхөхгүйгээр тэр дайн тулаанаас гарч ирэх мэрэгжлийн зэргүүдийг бэлддэг болвол аз жаргалтай гэр бүлийг бэлтгэхийн тулд ийм зовлон бэрхшээлтэй яаж тэмцэх вэ гэдгийг зааж өгөхгүйгээр тохиолдлоор аз жаргалтай гэр бүл байх боломжгүйдийг л би таантай хэлэх гээд байна. Энийг EQ гэж хэлдэг. Тэгэхээр энийг бид нар ингэж үр хөвгтөд өвлүүлж өгөх ёстой юм байна. Энийг бүр санаатаагаар ярьж явах ёстой юм байна. Энийг үлгэрлж харуулах ёстой юм байна. Ингэж ижил энэ шуурган дундуур энэ гэр бүлийг амьд авч байгаа шүү дээ. Харалта тохиолдлоор мундаг цэрэг гэж байдаггүй байна шүү дээ. Та нар ойлголоо шүү дээ. Тэр шиг тохиолдлоор аз жаргалтай гэр бүл гэж байдаггүй. Яг хав тийм сайн хүн байсан тэр хүний оршихуйд хүүхд байхдаа өсөхдөө тохиолдлоор аз жаргалтай өссөн. Энийг монголчууд өсхийн жаргалыг жаргал бүү тооц гэж хэлдэг. Энэ бол таны сурсан зүйл биш. Тэр сурцсан байсан хүний оршихуйд амьдрахдаа сайхан байсан. Одоо тэр хүний оршихуйгаас гарахдаа өөрийн амьдралд орохдоо та юу ч сураагүй байх юм бол та асуудал донд яг цохиулж унана гэсэн үг. Харин өнөөдөр хэдүүлэн ийм хичээл ярьж байгаа нь өстой зол бас завшаан сайхан. Энэ цаг маш үнцэнтэй цаг гэж би бодож байна. Маш үнцэнтэй. Өнөөдөр хэдүүлээ иймэрхүү хичээл олж сонсохгүй. Маш цөөхөн байна. Тийм учраас бид тийм хүмүүсэнд байхаа хичээж байгаа. Яагаад хичээж байгаа гэж хэлж байгаа гэхээр хүн өөрөө тэгж амьдрах гэж хичээж эхлэх үе тэр хүний амнаас зүв үгсүүд гарч эхэлдэг. Нууц юусоо байхгүй. Нууц гэж байхгүй. Энэ чинь хааруудаас сураад байдаг юм биш. Үн цэнийг хамгаалсан, үн цэнээ хамгаалж амьдрах гэж хичээж байгаа хүмүүсээс л ийм юм гарна. Тэрнээс биш жүжиглж байгаа одоо оромдож байгаа хүмүүсээс ийм үнцэгтэй өгч гарахгүй өг нь гарч болт юм ахэд нөлөөлөл байхгүй. Тэр өөрийгөө магтахсан юм биш. Зөв ер нь энийг юу гэж хэлж юм хэрэг үйл дээрээ л гэж хэлж байгаа. Үйлдэлсэн бол хүүхдтэй өгүүлж байгаа үг чинь хань ижилдээ хэлж байгаа үг чинь үн цэнтэй байх болно шүү. Хүчтэй байх болно. За, одоо хэдүүлээ жоохон шийдэл тал руу орё гэж бодож байна. Цаг бага учраас. Шийдэл дээр би 3 зүйлийг та өнөөдөр сануулсан байна. 3 зүйл. Нэгдүгürt бидэрт итгэл хэрэгтэй. За, итгэл гэдгийг би одоо тайлбарлая. Энэ хүн ийм төгс биш гэр бүл дотор ингээ өсцөө наа залуучаа. Энэ хүн чинь бас ийм төгс биш ийм түүх дотор өсцөө наад охинч. Тэгээ одоо яах юм? Та тэгээд бүр тэр төгс биш хүнтэй бүр суухаад ам тангараа өгцөө. Гэрэлтийн гэрээгээ хийцээ. Тэгээ одоо яах юм? Тэгээ одоо яах юм? Салаад шинэ хүн хайх юм уу? Би танд хизээч ингэ зөвлөхгүй. Харин ихтэй би хэлсэн хүндэтгэл үзэх хэдэн шалтгаан байдаг. Тэрэл биш л бол одоо тэнгуут нэг нэгнийгээ мэдрэл муутайг яриад эхэлвэ. Тэгж болохгүй шүү. Ингэж ярих нь бүр инүүхэнд баг те. Өө манай хүн чи мэдрэл муутай ш. Тэгээ яриад явж магадгүй л баг те. Тэрийг ихтэй та нар юугаар имлэгээр батлуулах хэрэгтэй. Мэдрэлийн имлэгээр батлуулж ич надад итгүүлээ. Тэгсэн чинь бүр амар. За боли би тийм бодмоор. За цаашаа явъя.
итгэл хэрэгтэй. Ямар гэхээр төгс гэр бүлд өссөн төгс эхнэр нөхөр гэж байхгүй. Гэхдээ гайхалтай энэ зөв гэр бүлийн дотор өссөн гайхалтай бэлтгэгдсэн эмэгтэй эрэгтэй гэж байдаг. Тийм бол одоохондоо та энэ хичээлийг өөөсөө сонсохгүй. Сонсох шаардлагагүй. Аж аргалтай явж байгаа бол та ийм хайх шаардлагагүй шүү дээ. Бэрхшээл тулгсан хүмүүсийн нэг үзэж байгаа. Тийм учраас би танд хэлээ. Ийм сайн хүнийг одоо бүтээхээс өөр арга байхгүй. Тэхийн тулд бид нар ихлээр нэг юм хэрэгтэй. Хүн ер нь хизээ нөхрийгөө сонсдог юм бэ. Хүн ер нь хизээ эхнэрийгөө сонсдог гэхээр алдаа гаргасан үедээ л хүний чихнэ гэдэг юм. За тэгэхээр одоо тэр үнийг сурах нэг л боломж юм. Таны гомдоохыг хүлээж аваад